За ногоон автобусны дүүлэн өнгөрсөн оны 8-р сараас эхлээд яригдж эхэлсэн. За хотын дарга маань өнөөдрийг хүртэл надад ууралж яваад байгаа зүйл нь ногоон автобусны хэргийг олон нийтэд ил болгочлоо гэдэг байдлаар надад өнөөдрийг хүртэл их дургуцалтай хандж байгаа. Тэр асуудлаараа бас телевизэд орж ярилцлага хийж инлээ. Тэг нэг зүйл байгаа юм. Би одоо Сумын газар даргын яриг сонсоод нар баруунаас мантхан дээл гэж бодсон. Нүдийг нь боож агаад, чихийг нь бөглж агаад, гарыг нь барьж агаад, тендер зарлуулаад хуучин автобус авчирч өгсөн болох гэж байна шүү дээ. Тэгэхээр өөрөө бүдэрсэн хүүхд үлддэггүй юм да гэдгийг л одоо хариулт болгож хэлий да.